бүлдрэнүүдаа. Өнөөдөр би очиж үзээгүй газар руугаа очиж үзэх чи. Явцгаа тэгээд тэггүй юмс иглээ. Өсөж байна. Дээрээс нь бассейнд очиод яах хэрэгтэй ингээд цалин хувц хэрэгтэй. Очихт нь явж яхад ингээд хамаг хувцас тайлан орно гэсэн. Өөрийнхөө хувцсыг аваад тавина гэсэн үг. Өвд дотор хэл аваа ирчдэг үсттэй тий. Тэгдэг үсттэй. Альсгүй юм шалан авах юм уу? Бид нар нэг өрөөнд орно тий. Эмэгтэй эрэгтэйг нь салгаж оргож магадгүй. Хоёр гурван эмэгтэй нэг өрөө нэг нэг эрэгтэй ганцхан өрөөнд орно гэж үгсэн. Аа зүгээр 5000-аас хэмнэлтэй байна. 4 цагаас очих юм бол 5000-ыг ингээд 5000 5000-ыг хасан заяа. Миний мөнгөөс 5000 одоо ингээд мөнгө нь ингээд шүү дээ. Ингээд за ингээд 45000 оллоо гэж бодъё. Тэгэхээр ингээд 5000 авахгүй 40000 авна гэж бодсон юм. Яасан уу? Гэтэ хэдэн мянга болсон юм ерөөсөн мэдгүй. Очил төлөх хаа гэж би бол ойлгож байна. Амар сони юм би миний дээрээс өмдөн гэд. Бас тэргүй дээр өмсөн гэж үгсэн. Тэгээ хангасан. Ээж. Энэ жоохон ихтэй л юм шиг. Бандажгүй орно гэдэг байгаа нь манайха тэг бандажгүй орно гэдэг байгаа хамгийн сайн юм. Гэтэ нэг өрөө зөвхөн өрөө тус тустай өрөө нэмж яах вэ? Тэ. Гэтэ тус тусаа өрөө гэж камертай байна. Гэтэ би уцалтай байна. Яа яа. Хүн л чи ичэн штэ. Хүн л чи ичэн штэ. Очоод уулзсан. Тэгээ очоод бичлэг юм гэдэг юм бичлэгээ дуусгана. За би ерөнхийдөө ингэ болчихлоо. За би ингэ болчлоо. Ерөнхийдөө ингээл болчлоо би. Тэгээд л болчлоо. За баяртай.